Та сая тэр ихэдээ сандралч байш уу? Өр барагдуулт 36 тэрбумаас 14 тэрбум барагдуулттай явж гэнэ гэж. Тэр 10 тэрбум 4 тэрбум дөрвний барагдуулт ч одоо бэлэн мөнгөөр барагдуулж байгаа юм уу? Бараа таваараар барагдуулж байгаа юм уу? А хэрэгцээ бараа таваар өөлөд хөрөнгө байх юм бол тэр нэрлсэн үндэ одоо хэр зэрэг тохирж байгаа юм бэ? Бид нар бол мэдэн штэ ер нь бол банкны өр барагдуулна гэдэг чинь маш том өөрийн бизнес явуулдаг. Ямар үнэтэй өнөр аваач шахсан байдаг үлээ. Тэр бол одоо хүн бүхэнд бол ойлгомжтой асуудал. Нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал хадгуун зээлийн оршооны дампуурд бол өнгөрөөд давлгаа нь өнгөрсөн байгаа. Яг өнөөдрийн байдлаар хадгуун зээлийн оршоодын нөхцөл байдал юу нь ямар байна? Чадамж санхүүгийн эдийн засгийн үзүүлэлт. Тэгээ та бүхэн өөрсдөө энэ одоо та яг энэ дампуурлын үеэр байсан одоо даргалж байгаа үеийн үед өөртөө ямар дүгнэлт хийсэн бэ? Дахиад энэ хадгуун зээлийн оршоодын дампуурлыг гаргахгүй байхад одоо ямар алхам хийх вэ? За тэр өр барагдуулалтын асуудал бол яг хороо бол тэн дээр бол яг бижилж орохгүй байгаа. А зүгээр бид нар бас мэдээллийг л авч байгаа. Шивхэн шийдвэр гүйцэтгэлийн газраас борлуу өр барагдуулалт ямар хэмтэй байна. А яг энэ барагдуулсан мөнгө нь ерөөсө бэлэн мөнгөөр. За ерөнхийдөө үндсэндээ бол нэг 7 хоршооны хадгуун зээлийн оршооны хохирол бол бүрэн барагдсан бүр 100% гэсэн утгаар. 50-аас гадна шүү дээ нөгөө өрийг барагдуулад тэр нь орохгүй байгаа. А өр барагдуулалтын тухайд бол яг бэлэн мөнгөөр гэж хэлж болно. А зарим бол юунууд одоо удаад одоо машин техник тоног төхөөрөмж төр өнгөөдсөн юмуд бол байж байгаа. Энэ дээр одоо хууль зүй яам бас санал асуулга тавьдсан байгаа хууль зүйн сайдад гишүүдээс. За хоёрт нь бол хадгуун зээлийн оршооны дампуурлын асуудал бол тухайн үеийн хямралын асуудал бол би ойлгохт бол тухайн үед 941 оршоо байсан. За тэрнээс ахаад их хурлаас шийдвэр гаргаад тодорхой хугацаа зааж өгөөд тусаа зөвшөөрөл авах асуудлыг тавиад бид нар 346 хоршоог бүр улс орон даяар шүүхэд хандчиж татан болох асуудлыг шийдсэн байгаа. Өнөөдрийн байдлаар нэг 178 хадгуун зээлийн хоршоо байгаа. Энийн нэг 100 гаад нь суманд байж байгаа. Суманд гэдэг нь яг иргэдийн өөрсний үүсгэн байгуулсан. За дээр нь болохоор үзүүлэлт бол эдийн засгийн үзүүлэлт бол өөрөө бол босод харин санхүүгийн байгууллагууд бол харьцангуй сайн байгаа. А дээр нь юу хэлж байгаа гэхээр энэ өөрөө нөгөө төрийн зохицуулалт урд нь зохицуулалт байсан бол хэндэг зохицуулалт байгуулан гарч ирээд хоршоо бол байн санхүүгийн тайлбарыг гэрүүлж байгаа. Харин хоршооны гишүүд өөрснөө бас энэ хямралаас их сургамж авсан уу? Дотоод хяналтаа нэлээд сайн тавьдаг болсон. Манай хорооны зохицуулалт бол бүрэн байгаа гэж хэлмээр байна. А зүгээр энэ хууль батлагдсан юм бол бид нар бас энэ хууль батлагдсны дараа яг энэ хуулийн хэрэгжлийг хангахаар бас Азийн хөгжлийн банкнаас бүр буцалтгүй тусламжийн хүрээнд бид нар бас тодорхой хэмжээнд санхүүжилт аваад энэ хуулийг хэрэгжүүлэх, сурчлах, за дээр нь хадгуун зээлийн оршоодыг хадгуун зээлийн оршооны холбоог бас бэхжүүлэх тал дээр нэлээдгүй ажил хийнэ гэж бодож байгаа. Энэ хуулийг бол хүлээлт бол нэлээд байгаа гэж хэлнэ.